Ерөнхий ивент тэтгэгч M-Bank. Ивент тэтгэгч Shangri-La Center Peak View Residences. Хамтрагч Hyundai Elevator Mongolia. Хамтрагч M-Oil. Хамтрагч Mongol Made. Хамтрагч Montblanc. Хамтрагч Ханголомт. Яг энэ чигээрээ цаашаа өргөжлөх юм бол бараг тарах ч юм уу төр завсарлах тэр нөхцөл байдал руу шилжих магадгүй байгаа тоххой. Урд хожид тулгараагүй эдийн засгийн хямрал дуртан хүнд хизүү нөхцөл байдлыг даван туулж байгаа бизнесүүдэд тусламж үзүүлж гар бие оролцох шийдвэрийг хөрөнгө оруулагч Бат Мөнхийн тэмүүлэн гаргаад байна. Тэрээр өөрийн туршлага дээрээ үндэслэж хурд хүч мэдрэмжээ ашиглан бизнес тооцооллыг оновчтой гаргаж хамтдаа хөгжих алдаж болшгүй боломжийг Монголын бизнес эрхлэгчдэд олгох гэж байна. $15,500 гэдэг бол маш одоо боломжгүй. Энэ хэдэн хүүхдэд хэдэн төгрөгийн цалин өгчөхөд энэгөө хийгээд явчихна гэж одоо байгаа юм уу? Яаж хэрэг сайн ойлгохгүй байна. Одоо танилцаад удаагүй болохоор шууд суугаад нэг гэр бүл болох шиг эхлээд нэг үерхэд үнцэй гэж байгаа юм болоо даа л гэж ойлгов. Адистэй л шүү. Би цэвэр эрсдэл хийж байгаа байхгүй юу? Та хэдийн авиас итгэв. Дахиад бодох ёстой болж байна. Бизнес модельээ танилцуулнаа. Эдгээр манай хэд фейлдчихлээ гэж харж байна. Яралцаж ойлголцож чадахгүй л анх л таяр. Тэгэхээр ойлгоцохгүй юм байна гэж. Би ч хамт ер нь бол аюу нээлттэй юм аа хэлсэн шүү дээ. Чи надтай нээлттэй ярих юм уу ярихгүй юм уу гэж өөрөө шийдэх ёстой байхгүй юу? Миний өрөнгө оруулахаар сонгосон бизнесүүд мэдээж ашигтай ажиллах ёстой. Импортоор орж ирж буй бүтээгдэхүүнүүд аль хэдийн монголчуудын хэрэглээнд бүрэн нэвтэрчсэн брэнд болж хэрэглэгчдийн итгэлийг олсон байдаг. Олон жилийн тогтсон брэнд бүтээгдэхүүний араас хүч төрөн өөрсдийн дотоодын бараа бүтээгдэхүүнээ гаргаж ирэхээр хичээж байгаа байгууллагуудыг маш зөргөдөд тооцно. Иймд тэдэнд бусдын тусламж дэмжлэгч харамгүй хэрэгтэй байдаг. Тэгвэл үндэсний үйлдвэрлэгч уламжлалт ийм байгалийн гаралтай орц найрлахаар гоо сайхан гэр ахуйн бүтээгдэхүүнийг дотооддоо 9 жил тасралтгүй үйлдвэрлэж буй нэгэн компани бий. Ад тан. Монголын уламжлалт ангаах ухаан 5000 жилийн түүхтэй нэн эртний ангаах ухаануудын нэг. Тэгвэл 9 үед амжсан 500 орчим жилийн түүхтэй тус компани өнөөдрийг хүртэл өөрсдийн үйлдвэрлэлээ явуулсаар байна. Энэ бол Ад тан компани. Тэд Монгол уламжлалт ангаах ухааны эм, тан, хүнс, биологийн идэвхт бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн гаргаж, дотоодын зах зээлд нийлүүлэхээс гадна зарим Азийн улс орнуудад бүтээгдэхүүнээ экспортлж байна. За манай Ургана брэнд болохоор Дорногов аймгаас гаралтай говийн 8 үеийн их ботч маранбуудын зор дамжилгааг орчин үеийн технологитой хослуулад одоо Монголд импортыг орлох болон экспортод гарах боломжтой гоо сайхан ахуй хэрэглээний бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэдэг. 9 дэх үеийн маранб хүний гавьяат эмч Баатар 9 жилийн өмнө Од тан компанийг үүсгэн байгуулж өдгөө өв хөрөнгөө үр хөвгтөдтэй дамжуулан түүний том охин Чанцал Дулам компанийхаа үйл ажиллагааг хариуцсан ажиллаж байна. Уламжлалт ангаах ухааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Од тан компани дотроо эрүүл мэндийн цай, эм танг үйлдвэрлэдэг Доктор Баатар брэнд, гоо сайхан гэр ахуйн бараа бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг Ургана брэнд уламжлалт ангаах ухааны чиглэлээр отож Од эмэлгийг тус бүр ажилуулж байна. Тэрээр гэр бүлээсээ уламжилж авсан энхүү бизнестээ өөрийн бүхэл зүрх сэтгэл хүч хөдөлмөрөө зориулсан ч тус компани ашигтай ажиллаж, үйл ажиллагаагаа тэлж чадахгүй улмаас компаний үйл ажиллагаа цогцолтод ороод байна. Бид нар чинь яг нэг эмнэлгийн чиглэлийн хүмүүс болохоор маркетинг, борлуулалтынхаа тал дээр бас сайн төдийлөн сайн ажиллаж чадахгүй байна. Мас руу чиглэсэн үйл ажиллагаагаа хийх гэхээр бас хөрөнгө мөнгө, санхүүгийн асуудлууд бас жоохон дутагдaltaй байна.
COVID-19 цар тахлын нөлөөгөөр эрүүл мэнд ахуйн хэрэглээ ариутгалын бүтээгдэхүүний зах зээл огцомд хэлсэн. Тэгвэл профит тэмүүлэн нийгмийн ач холбогдолтой төсөлд илүү бүтээлч байх, нэмээ өртөг шингэсэн ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэж болох вэ гэдгийг өргөн утгаар нь харж чаджээ. Иймд үндэсний үйлдвэрлэгч Од Тан компанийг сонирхож үйл ажиллагаатай нь танилцахаар заамдаа гарчээ. Од Тан үйлдвэрийн байр руу явж ин тэгээд эднийх хажуудаа ургаанаа гэд бас одоо гэр ахуйн хэрэг бараа бүтээгдэхүүний бас үйлдвэр байдаг. Тэр нь илүү нэг органик дээр нь уламжлалт нөгөө Монголын урамлыг Монгол ургадаг урамлын орцтой гэдэг ийм мэдээлэл надад байгаа. Тэгээд нэг Од Тан гэдгийг нь бас би жоохон лавшруулаад харсан. Доктор Баатар гэд одоо бидний сүүлийн үеийн ковидоос хамааралтай маш түгээмэл харагддаг болсон. Бараг л айл өрх болгон офис ажихуй нэгчүүдийн үүдэнд үүдэг нь санитол дээр байдаг. Тэр брэндтэй уялдаатай байсан учраас энэ Од Тан, за Доктор Баатар, за Ургаана гэдэг эдгээр бүтээгдэхүүн үйлдвэрүүдийг сонирхож үзье гэдэг надад зөвхөн сонирхол төрсөн. Одоо тэднийх рүү явж байна. Од Тан компани бүтээгдэхүүнийхээ орц найрлагын эми урамлуудаа өөрсдөө тарьж үйлдвэрлэдэг нэгдсэн том үйлдвэртэй. Иймд үйлдвэрийн байр үйл ажиллагаатай нь танилцахаар профит ирээд байна. За, сайн байна уу? Манай үйлдвэр тавтай байрлал. Тийм үү? Чанцалт болом Ургаана гэд эми үйлдвэр болон одоо энэ гоо сахны бүтээгдэхүүн жижиг үйлдвэр байгаа. Тэгээд танд үйлдвэрээ танилцуулъя гэж бодож байна. За, манай Од Тан компани хоёр брэндтэй. Нэг нь болохоор Доктор Баатар, нэг нь болохоор Ургаана. Дотоодын ийм экспортыг орлогч өргөн хэрэглээний бараа үйлдвэрлэдэг үйлдвэрлэлдэр л анхудаас ирж үзэж байна. Доктор Баатар нь болохоор эм эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд, цай, эм тангууд байдаг. За, Ургаана брэнд маань болохоор яг гоо сайхан ахуй хэрэглээний бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Ерөнхийдөө бол экспорт руу чиглэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Манай үйлдвэрийн одоо нөгөө А бүсэд болохоор найрлага явагддаг энэ жижиг бүс маань байгаа. Энэ үйлдвэр чинь хэдэн ажилтнаа? 24 ажилтнаа. 24 ажилтнаа. Яг энэ Ургаана дээр. Тийм. За, манай ерөнхийдөө логс бүрт бүж байгаа. Хөө сайн байна. Сайн байна аа. Тэгээд энэ дээр хичнээн төрлийн бүтээгдэхүүн. 2500-аас 3000 бүтээгдэхүүн л гаргадаг. Яг нөгөө хүчин чадлаасаа хамаарат гэсэн. Тэгэхээр маш бага хэмжээтэй үйлдвэрлэж ин гэсэн үг аахгүй. Хэрвээ бид нар яг ингээд Монголдо боломжийн үнэтэй ийм бүтээгдэхүүн үйлдвэрлэе гэхэд дор хаяж нэг 40,000 ширхэг үйлдвэрлэх бол болохгүй болчиход байгаа. 40,000 ширхэг. Тийм, хамгийн багаар бодоход. Дулаан ороогүй төвийн шугам ороогүй байхад ягаад ийшээ. Энэ дээ болохоор бид хэд ихний ээлжинд дандаа нөгөө тосон бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэж ирсэн байхгүй. Тэр нь болохоор хангалттай. Ягаад гэвэл тосон бүтээгдэхүүнд чинь ус маш бага ордог. Үйлдвэр нь өнөөдрийг бэлэн нүү гэвэл тэрэн дээр бол би жоохон бэлэн биш байж магадгүй юм байна. Мэдээж нэгдүгээр байрлалын хувьд байж болох ч дэд бүтц талаас эднийг одоо төвийн шугам руу холбогдоогүй. Цахилгааны одоо өөрсдөө шийдлэрээ ингээд явдаг. Гих мэдчлэн зүгээр яг байнгын доктортой үйл ажиллагаа явуулах тэр үйлдвэр нь өөрөө жоохон асуудалтай юм байна. Одоо болохоор бид нар чинь нөгөө ус их ашигладаг шингэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх шаардлага үүсчихэж байгаа болохоор бид нар яалтчгүй байна. Одоо ингээд шаардлага үүсэж ин гэдэг шүү дээ, экспортлох. Энэ чинь яг хаанаас ирээд байгаа шаардлага вэ? Ерөнхийдөө нөгөө захиалгууд ингээд баг багаар орж ирээл лсэн байхгүй юу? Ийм шинэ бүтээгдэхүүн гаргаач ээ гэдэг захиалга. Үгүй үгүй, нөгөө гаргацсан байгаа бүтээгдэхүүнүүд байгаа шүү дээ. Тэдний маань баг багаар хэрэгэлдэг байсан хүмүүс маань одоо ингээд энэ тэндээс ингээд олширч ийн гэсэн үг байхгүй юу? Энэ савыг Монголд үйлдвэрлэх бүрэн боломжтой. Энэ савыг. Тийм, энэ нь болохоор 98% органик. Энийг хаанаас авч яав? Одоо энийг болохоор Японы компани патентаар Гонконгт үйлдвэрлүүлсэн юм. Одоо энийг бол бид нар Монголдо бас үйлдвэрлэх боломж байна гэдгийг бас нөгөө хэлмээр байгаа. Пластик үү, тийм. Энэ 98% улаан буудай. Та үнэрлээд үзэх юм бол улаан буудай. Шууд улаан буудай үнэрлэнэ. Өөрсний маань хийдэг бүтээгдэхүүнүүд нэг 20-20 бүтээгдэхүүнүүд тоо, тийм. Шампун. Шампун, бок, тэгээд гар ариутгагч гээл, ангилсан шингэн савун. Тэгээ гарын тос нүрийн тос, гарын тос нүрийн тос, шидэг далгалгаан тос, уруулан онгологч гавар гэдэг юм түр. Энэ ангиржуулагчныхаас. Энэ маркетингийн дизайнуудыг хаана хийдэг хэл? Энийг бид хэд өөрснөө хийсэн. Энэ шоурум гэдэг. Энэ нөгөө юу?
бүх үйл төрийн ажилчид нөгөө БЦ вирус болон бактериологийн шинжилгээнд орсон байх хэвээр. Тэгээд дээрэс нь давхар нөгөө өглөө ажилдаа гарахтаа бүгд усанд орсон байх хэвээр байдаг байхгүй юу? Тэгээд усанд ордог өрөө нэг дотор байгаа тэр яг нойлын тэр шавар уумын хэсэг нь тэр үйл төртэйгээ залгаа тусдаа нэг хаалгаар ордог байгаа гэдгийг яг шаардлагаараа ингэж миний өөр байдлаар зохицуулж болох ёстой юм шиг зүгээр энгийн шууд л ойлголт төрөөд энэ хэдэн метр квадрат юм энэ чинь 400 метр лөө тий 400 метр квадрат ба үйлдвэрийн стандарт яаж үрд үйлдвэрийн стандарт Монголд дөнгөж саяхан одоо ISO 22716 гэдэг косметикийн стандарт косметикийн үйлдвэрийн стандарт байгуулагдсан батлагдсан тэгээ тэр стандартын дагуу манай үйлдвэр баригдсан Монгол улсын гоо сайхан гэр ахуйн бараа бүтээгдэхүүний зах зээлийн 90% нь импортоос хамаардаг. Тэгвэл Од тан компани олон улсын жишгт нийцсэн стандартыг нэвтрүүлж, Европ технологиг Монгол хөрсөнд нутагшуулж үйл ажиллагаа явуулж байна. Энэ ер нь уусан ч одоо нөгөө тим органик. Уусан ч юу? Тийм. Яг л тэр энэ нөгөө хужирын хансан уусан бол байхгүй юу? Тэгээд нөгөө манай хан туршил бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн туршилтын үеэр манай нөгөө борлуулалтын алтны дарга маань энэс 3 балгыг ууж үтсэн байгаа гэдээ өгдөх нөө ямарваа нэгэн нөгөө өөрсөлтөө орох нөгөө юу гэд өөрөө сонирхлоороо туршиж үтсэн. Тэгээд уяасан чинь зөв зүгээр ямар ч одоо нөгөө гидсэн гүйлгээчгүй гидсэн базлаачгүй гидснээс нь одоо ямар нэгэн реакшн гараагүй байгаа даа. Оо ажилчт нь өөрөө нөгөө ууж үтсэн гэдгсэн тэр би зүгээр тухайд яг би ч их суугаад амсаад үзтээ юм шиг бас зүгээр бодогдлоо. Тэр мэдгүй яг ямар байх юм. Профит Тэмүүлэн Ургана брендийн үйлдвэрийн явцтай танилцаж туслаа. Хөрөнгө оруулагч эзэмшигчийн дүү болох Ширчин Матай хамт эмийн үйлдвэрийн үйл явцтай танилцгаар явлаа. Анх уламжлалт ангаах ухааны эмнэлгээр үйл ажиллагаагаа эхлүүлсэн Од тан компани зорж ирсэн үйлчлүүлэгчтэй зориулж эмийн бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж худалдаалдаг байсан нь өдгөө эрүүл мэндийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл болон өргөжиж чадчихжээ. Иймд компани амин сүнс нь энэхүү эмийн үйлдвэртэй нягт холбоотой юм. Тус үйлдвэр халгай, чихэр үүс, гааны навч, чацарган, нохон ушуу, хунчир зэрэг олон төрлийн урамлыг өөрсдөө тариалж үйлдвэрлэлдээ ашиглаж байна. Яг одоо маш ихээр судлах хэрэгтэй юм бол энэ органик бүтээгдэхүүн уламжлалт ангаах ухаанд байгаа нөө хавыг судлах юм бол энэ хэсэгт асар их нөөц бололцоо. Тэгээ би одоо миний мөрөөдөл чинь гэх юм бол бас нэг уламжлалт ангаах ухааныгаас дэлхийн хэмжээнд өнлүүлэх тийм мөрөөдөлтэй байхгүй юу? Эзэмшигч Чанца болон Дүү Ширчин Манар Ургана брендийн үйлдвэр болоод Доктор Баатар брэнд эмийн үйлдвэр зэргээс гадна цаашдын алсын хараа зорилгоо профит танилцуулж туслаа. Од тан компани үйл ажиллагаатай бүрэн танилцаж, гол асуудлыг тодорхойлохын тулд үүсгэн байгуулагчийн үзэл бодол, хүсэл сонирхлыг сонсох ёстой гэж профит үзлээ. Иймд тус бизнесийн үндсэн их суурь гэгдэх үүсгэн байгуулагч Баатар эмчтэй уулзахаар профит замдаа гарлаа. Отож Од хувийн жижигхэн эмнэлгийг анх 2002 онд Дорногов аймагт Баатар өөрийн багш Шав хоёртойгоо байгуулж байжээ. Удалгүй эмнэлгийн нэр зар аймгаас аймаг дамжин тарж Улаанбаатар хот хүртэл Баатар эмчийг өрн залах болсон байна. Хөдөө сүрэнгийн эмч отож энхүү хэн бүхний танил доктор Баатар нэрээрээ олны танил болж орон даяар танигдж эхэлсэн байна. Одоо ховор нандин хувьдс гэж байгаа. А энэний түгээх тал дээр бол одоо би нойлын ногоо юм шүү дээ. Наа чанцалч нь одоо аа энийг суртчлие гээл байдаг би байл гээд байдаг. Миний нэрийг бичижхийн Гэ наан нь одоо од багшийн нэр эсвэл Дорногийн чандман хар уул гэдэг нэр өчгөх гээл ихий. Тэгээ ингээ орчин үеийн нэг дээр чи түгээх тал дээр нь бол энэ талаас их муу. Профит эмлэгтэй танилцаж, эмч Баатартай уулзсан үүх түүх алсын хараа зорилгын талаар ярилцаж дууслаа. Одоо тэр бизнесийн гол ярианд орохоор тус компани төв офис руу хөдлөөд байна. Бизнес бол багийн спорт. Бизнест оновчтой бүтц, зохион байгуулалт, үйл ажиллагааны зогсолтгүй хурдыг эргүүлж байх системтэй байх ёстой. Профит Тэмүүлэн гэр бүлийн бизнест сайн засаглал хэрэгтэй гэж үздэг тул өөрийн зүгээс зарим асуудлыг илүү тодорхой болгож, санхүүгийн тайлан, тооцоолол, орлого зарлагын мэдээлэлтэй нэг бүрчлэн танилцах хэрэгтэй гэдгээ хэллээ. Яг энэ бизнес өөрөө ингээд одоо энэ shareholder structure-ийн бий аюулгүй асуу гэж бодлоо хахгүй. Shareholder structure-ийг нь ойлгохгүй бол Тэгээ вижнийг сонсохгүй бол одоо манай чанцалт улам маань өөрөө CEO. Тэгээ CEO-гийн өнөөдрийг харж байгаа энэ бизнесийг яаж харж байгаа гэдэг нь аюул чухал юм байна. Яг одоо чанцалт улантай CEO гэдгээр нь авах группийн CEO гэдгээр нь маш сайн юм асуух хэрэгтэй. Тэрнээс үйлдвэрийн захирал гэдгээр юм шиг.
Тэгэхээр Group Company CEO чагийг хөвд яг энэ олон төрлийн бизнесийг юу хаашаа явуул яваасаа гэж юу харж байгаа юм бэ гэдгийг айгүй тийм чухал байна л да. Надад айгүй сонирхолтой байна. Энэ компани ер нь ирээдүйд нэг 3 жилийн дараа нэг экспортлогч болох тийм одоо асыг хараг ингээд тавиад явж байгаа. Яг энэ Odtan гэдэг компани вижн нь айгүй таалагч байна. Гэхдээ түүхийд нь дутагдлалд орохгүй хэрвээ зүгээр экспортын бизнес хийгээ яваад байна. Түүхий эдийн засгийн болохоор нөгөө тариалт одоо ингээд тариалах гэдэг байгаа байхгүй юу? Яг нөгөө экспортод гарах ургам одоо бүтээгдэхүүнүүдийнхээ түүхий эдийн масаар тариалъя гэж байгаа байхгүй юу? Тэгээ зах зээл дээр цаашаа экспортлох ч гэсэн боломжийн байж магадгүй гэж надад зүгээр сэтгэл төрж байна. Тэгээ доктор Баатар дээр одоо ер нь хэдэн нэр төрлийн бараатай бараа бүтээгдэхүүн байна. Тэгээ тэрийг хит болгож одоо ойрын одоо нэг 23 оны төсөл 24 он гэх хэдэн зэрэг төрлийн бараа бүтээгдэхүүнтэй болох уу? Одоо болохоор нөгөө уламжлалтын эм там нэг 200 гар бай. А тэгээд нөгөө хүнсний нэмэлт бүтээгдэхүүн нэг одоо 25 а ургаана дээр болохоор бас нэг 30 гар төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа байхгүй юу? Энэ бизнес яаж томруулах юм? Борлуулалтаа нэмэгдүүлэх сувгуудаа яаж бодож байгаа юм? Энэ толгой компани байна уу? Од груп гэд тэрнийхээ доор нөгөө саяны нөгөө баруун мохор хараад тэгээд нөгөө Од груп гэдэг нь холдинг компани юм ба шүү дээ. Груп компани бүх шэр бол бүх компани 100% эзэмшдэг. А энийг болохоор одоо яг нөгөө бид нар ийм хэлбэр лөө оруулъя гэдэг. Одоо жоохон компанийн хэлбэртэй компани засаглалтай болёо гэдэг нөгөө аав ээж хоёрынгоо 25% эзэмшүүлээд 5 хүүхэд нь 10% гэд им юу шэр холдортой болгоцсон баггүй. Томьёолох юм бол нэг юм шилжилт хэрэгтэй процесс дундаа явж байгаа компани. Эднийх гэр бүлийн компаниас одоо дараагийн түвшин рүү орчих өстой. Магадгүй энэ бизнесийг томрох хамгийн том сул тал нь гэж байна. Яг 2021 оны жилийн эцсийн борлуулалт нь ингээд нийт групп хэмжээнд хэд вэ? Аа, нийт группийн хэмжээнд бол би сайн мэдэхгүй юм байна. Цэжэр мэдчих хэстэ тоонуудаа би одоо ингээд мэдэхгүй. Байсжгаал тагтлангаа дуудаал, байсжгаал менежерээ дуудаал ингээд байлаа. Ягаад чамд олон ажил биш тийм ургаанаа би бол ургаанаагаа эхэлж хийвэл ургаанаа өөрөө имлэгийн мөнгийг маш хурдан олох боломжтой гэдгийг олоо харсан болохоор имлэгээ төрүүлж барих юм уу ургаанаагаа хийчихэд ургаанаа имлэгээ өөрөө босгочно гэдэг аа тэр гэр бүлийн гэж бүгд санал нэг байна аа болохоор ер нь бол аав манай дүү хоёр болохоор ер нь нэг ургаанаад ингээд нөгөө энэ зах зээлийг ойлгож жоохон чадахгүй байгаа ягаад ойлгож чадахгүй байгаа гэхээр энэ нөгөө өөрснийх нь мэддэг салбар биш учраас ойлгохгүй байгаа юм. Гэхдээ яг энэнийг ингээд сайн ингээд энэ ингэж ээж дараагийнх нь энэнийг ингэнэ гэдэг юм ингээд ойлгуулчихвал тэр хэд ч бас ерөөхдөө ойлгох боломжтой л доо. Ер нь бол манай хоёр ч хоёлаа эмч хүмүүс юм уу юмыг ингэж нөгөө консерватив талаас нь хадаг. Яг бол энэ чинь уламжлалт дээр суурилсан юм зүйл байхгүй юу? Гэр бүлийн вижн өөр. Гэр энэ вижник гэр бүлэл тодорхойлно. Ургана яг хэзээ зүйл ажиллаа явуусан юм. Ургаана ч 19 оноос явуулсан. Тийм л 19 оноос хойш тэгвэл ургаана юу гэсэн? Одоо би хэлэх гээд байгаа байхгүй. Нөгөө одоо шидэд ах өдргээд одоо аав эмлэгт хийдэг байгаа одоо нөгөө шамбармын тос одоо нөгөө хуянтай хүмүүсийн нөгөө нэг юм массажны тос өдргээд байгаа байхгүй. Тэдрийг болохоор ургаана үлдвэрж л зэнтэй маш бага хэмжээнд яг одоо ингээд танд тос хэрэгтэй болов шууд ингээд зуурч өгдөг маягаар тийм бага одоо юу гэх юм custom made зөвхөн одоо нэг өвчнүүдтэй зориулаад зураад өгчдөг гэсэн. Аа өнөөдрийн нэг очдаг үйлдвэрийн шүү дээ тэр аль компани хөрөнгө? Odtan. Энэ нэг органик гэдэг юм чи өөрөө аюуг орсон арилга дээр нь дотоод орж байгаа сорцууд аюу үнтэй гэдэг. Тэгэхээр одоо байгаа нөгөө олон нийт түгээмэл болсон бүтээгдэхүүнээс үнтэй хямд байж чадах юм. Хямд байж чадна. Яг тэр бүх хамаг үнтэй гаргаад байгаа бас юмнууд ч нь болохоор нөгөө сав багла бодлонд асар их мөнгө зарцуулаад байгаа байхгүй юу? Одоо жишээл манай энэ нөгөө нэг органик төрөний нөгөө шампунь гэхэд чинь бүхэл бүтэн 2800 орчим төгрөгийн зөвхөн савнд зарцуулчихж байгаа байхгүй юу? Одоо шампуныхаа савнд. Тэгэхээр чинь за тээвэр нэмэгдээ 3300 төгрөг бид нар зөвхөн савнаас одоо хэмнэх боломж үүсэж байгаа ч гэдэг юм уу тий? Яг нөгөө манай бизнесийг дотроос нь биш нэг гаднаас нь харж байгаа болохоор илүү нөгөө бас нөгөө хөрөнгө оруулагчийн үдээс би өөрийгөө бас бизнесээ харах хэрэгтэй юм байна. Профит Тэмүүлэн Odtan-гийн үйл ажиллагаатай танилцж, гэр бүлийн гишүүдтэй уулзаж, бүтээгдэхүүнийг туршиж үзснээр өөрт хэрэгтэй мэдээллүүдийг цуглуулсан. Тэгвэл өнөөдөр тэрээр чанцаад хөрөнгө оруулалтын санал тавихаар ирээд байна.
Ер нь бол маш их догдолж байна. Ягаад гэхээр нөгөө өмнө хизээч ийм одоо нөгөө санал одоо хөрөнгө оруулалтын ийм боломжууд гарч байгаагүй. Энэ компани үн цэнийг нь ойлгохгүйгээр одоо зөвхөн нэг компанид ингээд нийлүүлэгч гэдэг юм уу эсвэл зүгээр бид нар бидний үндсэн зорилго нэг мөнгө олох юм шигээр ингэж бодох юм бол би татгалзсан гэж бодож байгаа. А гэр бүлийн бизнес ер нь бол жоохон удирдахд хэцүү л дээ. Ягаад гэхээр нөгөө маш олон анханасаа нөгөө хаяркийн айгуу тодорхой одоо энэ хүний үгэнд бид нар орно гэдэг нь ингээд тодорхой байсан бол мэдээж нөгөө гол том тоглогчтойгоо л ингээ яриа явчнаа. Маш олон ийм толгойнууд орж ирж байгаа болохоор хүмүүс жоохон удирдах удирдуулах гэсэнд жоохон хэцүү байж магадгүй. За Од тангийнхантайгаа одоо уулзах гэж хит олон одоо шэйр холдор гэж эзэмшигчтэй. Дээр нь бүгдөө өөр ин гэсэн бодолтой. Өөр өөрийн тийшийнхаа хөгжих гэсэн санаатай. А тэгээд эдний хувьд бол нөгөө анхудаа өөр гэр бүлийн биш хөрөнгө оруулагчтай баг болох гэж байгаа болохоор яаж хүлээж авах нь бүр маш сонирхолтой байна. Тэгээд ямар ч суулзаад үзье. Яг одоо хоёулаа суулзаад нэг 3-7 хоног сар баг сар байна. Тийм арай сар боллоо. За жишээ нь уулснаас хойш одоо хэрвээ хөрөнгө оруулагч орж ирвэл ямар бүтэц зүйлээр яаж ажиллах хүлээ гэж та дотроо ярилцсан. А ялцсан бид хэд нөгөө нэг ямар ч гэсэн тэрхүү нөгөө функцийн хувьд хоёр өөр нөгөө үйлдвэрлэл юм чинь им нөгөө гоо сайхан одоо юу гэдэг ахуй хэрэглэний үйлдвэрлэл хоёроо салгая гэж ярьсан. Бизнес хувааяа гэд та гэр бүлээрээ одоо шийдсэн гэсэн үг үү? Тийм шүү. А имлэг нь хаанаа гарсан гэсэн үг? Имлэг нь чинь угаасаа тусдаа нөгөө оточ байдаг компани байдаг шүү. Тэргээр явж байгаа. Тийм. Ургаанагийн хөрөнгө оруулагч чинь шир эзэмшигчийн бүтцэн ямар байх юм? Одоогор харин нөгөө 65 гэдгээр 67 ч гэдэг юм уу иймэрхүү хуваар Од там маань Урганагийнхаа 35% эзэмшээд 60% нь ерөнхийдөө би өөрөө эзэмшие гэдэг тийм шийдэлт гэр бүлээрээ хүрчээд байгаа. Бизнесийн хувьд бол аягүй сонирхолтой санагдсан. Тэгээд аягүй олон төрлийн бизнес бол бай. Тэгээд танаа гэр бүлээ аягүй энэний төлөө ингээд нөгөө яг нөгөө ааваас чи ингээд уламжлаад бүр багшаас нь ингээд уламжлаад ингээд явцсан. Тэгээд одоо энийг ингээд би бол чамаг аягүй шарж ийм гэхэл бүр ингээд нөгөө бүр ингэ коммерчл болох гээд энийг бүр ингэ томруулах гээд дараагийн түвшинд нь гаргах гээд ингэ ажиллаж байгаа гэдэгт чинь би одоо ингэ харахаар аюух ажилтай дээр нь чиний төлөө аюух ажиллаад байна. Тэрийг бол аюу үнэлж байгаа. Зүгээр ингэ аюу пашнтайгаар ажиллаж байгаа. А тэгтээ энэний нөгөө талд нь би ингэ хөрөнгө оруулагч чинь миний нөгөөнийг ингэ талаад одоо миний гутланд дотор ороод харуулах гэвэл миний малаа гүмсэт харуулах гэвэл та хэд ингэ нөгөө дараагийн түвшинд гарахын тулд би ялч хүний партнер хэрэгтэй байх гэж бодож байгаа. Тэр хүнд тоглоомын 48-аар тодорхой баймаар байгаа байхгүй юу? Аа дараагийн түвшинд үйлдвэрээ томруулъя. За Японууд ярьж чинь Израилийтэй холбоо ингээд хамтраад ярьж чинь энэ дөрүүч дараа санхүүжилт хэрэгтэй болох байх. Ишөө нөгөөний хөрөнгө оруулалт ингээд хэрэгтэй болох байх гэдээ ингээд өнөөд чинь ингээд бодохоор аа энэ чинь гэр бүлээрээ ингээд яваад байх юм бол нэг газар бас очоод зогсох юм биш үү? Чиний зүгээр амбицийг бодохоор биш үү? Гэдэг надад тийм юу байгаа даа гэхгүй бодлоо. Аха харин тий. Одоо болохоор бид хэд нэг эхнээс нь жоохон эзэмжүүлээд явж байгаа байхгүй юу? Одоо ингээд нөгөө за чи энийг хариуц, за чи энийг хариуц, за би энийг хариуц гэдэг. Тэгээд нөгөө илүү жоохон зэгцтэй болох гээд хөрөнгө оруулагч юм уу гадны хүн орж ирэхэд нөгөө нэг жоохон тодорхой байхгүй бол нөгөө нэг ойлгомжгүй байгаад байдаг шүү дээ тий. Яг тийм болох үднээс нь бид нар яг ажиллаж байгаа. Тэгэд сая ингээд чи ч гэсэн өөр ингээд янзлах гээд байгаа гэдэг аврууд харцсан биз дээ. Тэгэхээр эн чин зүгээр хоёлаа ингээд би ямар ч санал тавьсан хоёлаа өнөөдөр тохиролцоонд хүрэх болов. Мэдхгүй. Би жоохон хугацаа хэрэгтэй. Яг тэгэхээр бид нар чинь нөгөө гэр бүлийн бизнес учраас гэр бүлийнхээ гишүүд болон хувьцаа эзэмшигчтэйгээ зөвлөлдөж энэ шийдвэрийг гаргахгүй бол би чинь болохоор гүйцэтгэх сахилын нүүргийг гүйцэтгэдэг хүн болохоор яг дангаараа энийг би даага шийдвэр гаргахад жоохон хэцүү байгаад байна. Таид нөгөөний гэр бүл дотор яг бизнес шийдвэрөө яаж гаргадаг вэ? Аха. Ер нь юу очиж байгаа шүү. Бид хэд нөгөө нэг сая туц гэж байгуулсан. А за. Тэгээд гол гол шийдвэрээ нөгөө туцаараа гаргаж байгаа. Аха. Би ямар сал тавьсан надад би юу руугаа орох чагаа орох гээд байгаа вэ гэдэг нь аюу. Аюу тодорхойгүй байна. Би ямар төрлийн бизнес нь санал тавих гээд байгаа вэ? Энд дээрээ би толгой компанитай байх юм уу? Эсвэл хоёр бүр тус тустай компани байх юм уу? Ер нь бол нөгөө ургаана дээр би илүү сонирхъя гэж бодсон. Процесс шийдвэр гаргах, энэ процессыг тодорхой болох үүднээс энэ тэр ургаана руугаа илүү ороод тэр бол үргийн хөвлийн бараанд учраас зах зээл дээр гаргаж болох. Эхлээд хөгжүүлж болох. Аюу олон боломжтой брэнд гэж би хараад байгаа. Яа нөгөө талаа ийшээ орсоод дараа нь
өөр бусад хүмүүстэй бид нөгөө нэг юм жир холдруутаа ойлголцож чадах юм бол тэгээд бизнесийн дахиад өшөө ойрсноор ойлголцож чадах юм бол од тан гэдэг бол дараагийн алхам баг гэж би хэлсэн. А энэ дотоод бүтээгт тоторох нөгөө ингредиент нь аягүй даа оо таалагдсан. Тэгтээ савлгааны төвшөнд бол би баг нөгөө илүү сайжруулах хэрэгтэй юм шүү гэсэн тийм байр суртаа байгаа. Тэрнээр үйл ажиллах хэрэгтэй баг. Тэгээ нэр төрийг нэр төрлүүдийг нь яаж өөр болгох юм? Өшөө бизнесийн байгууллагуудад би зүгээр надад нэг ийм санаа төрсэн баггүй. Тэрний юм ихээр тэртээ тэргүй дотооддоо үйлдвэрлэж чадж байгаа юм чинь. Тэрний үр төгтлээсээ харж агаад боломжтой бол хойлоо нөгөө нэг иргэдийн шууд ритейл зах зээл рүү гаргаж зарах борлуулалтаас хайл илүү бас нөгөө бизнесийн байгууллагууд шууд том хэмжээ багцлаад одоо жишээ нь уурхаа муурхаа руу ч юм уу нийлүүлдэг ийм шийдлүүдийг бас хамтдаа судалж боловсруулж үзвэл яасын гэсэн зүгээр энэ бол байж болох. Миний хүсэж байгаа юм бол ургаанагийн өөрийнх нь бизнес за тэрийгээ дагсан үйлдвэр тэгээд дээр нь тэнтэй холбоотой ургуулж байгаа нөгөө нэг тарилгийн бизнес нь хамтдаа орж ирэх болох ёстой болов гэж тэгж бодож байна. 35 орчим хувирвал чинь би ол орох сонирхолтой байна. Тэрийг нэг 400 сая төгрөгөөр эхлээд ороод үзье гэсэн ийм саналтай. Гэхдээ энийг таад би юу ч харж ирэхгүй нөгөө шинэ хувьцаа гаргаж хийсэн дээр болох гэж бодож байна. Тийм хүслээр. Profit маань бол илүү нөө одоогийн байгаа датан дээр үнэлж бас юу санал тавьсан байх л да. Бид нар болохоор яг бизнесийн үнэлгээ болон нөгөө ирээдүйд болох гэж байгаа тооцооллоо бас профит та өгч баримжаагүй байгаа болоод бас арай жоохон одоогийн байгаа үнэлгээнд дээр суралсан юм болов уу гэж бодож байна. Би болохоор энийг арай өндөр түвшинд арай том юугаар харж байгаа. Арай жоохон том бодод үнгээр харж байгаа. Саналаа сонсцсан юм чинь одоо нөгөөдөлтэй танилцуулаад тэгээд нөгөө компани бүтц зохион байгуулалт тодорхой болох хэрэгтэй гэдэг хэрэгдсэн шүү дээ. Тэрнийхээ дагуу тодорхой болгоод тэгээд танд хариулсан илүү тохиромжтой болов уу гэж бодож байна. За тэгвэл хоёлаа эргээд толбогдъё те. Өнөөдөр бол ямар ч хоёлаа би саналаа тавилаа. Тэгээд чигэрийнхэнтэйгээ зөвлөлтөд эргээд толбогдъё. Тэгээд. За. Яг одоогийн байдлаар бол нөгөө манай бүтц зохион байгуулалт компани нөгөө нэг хин юг хариуцах нь жоохон тодорхойгүй байгаа болохоор профит маань ч гэсэн жоохон ойлгомжгүй байх шиг байна. Тэгээд профит бас энийгээ тодорхой болгож өгөөч гэдэг санал тавьсан. Тэрийг бол би 100% дэмжиж байгаа. Ягаад гэхээр энийг тодорхой болгож ийж бид нар дараагийн түвшинд явах хэрэгтэй. Тэгэхээр нэг 7 хоногийн дараа ч юм уу нэг 10 хоногийн дараа эргээд холбогдъё гэж бодож байна. Бүх мэдээлэл гаргаж өгье гэж бодож байна. Анхуулцгатаа л би зүгээр бодож ирсэн энийг юм. Олон шийдвэр гаргачтай ийм компани. Бизнесийн хувьд бол энэ Монголд нэг юм анхдагч юм шиг, дээр нэг айгүй юм манай чанцалт уламжлалын гэр бүлэл айгүй сайн хийж чадхууц тийм бизнес байгаа учраас энэ дээр би бол энийг хийж чадна гэдэг нь одоо маргаан бол байхгүй байх. Зүгээр үнэлгээнд дээр яаж тохирох уу яах вэ гэдэг дээр л асуудал байна. Тэгээд тодорхой болох хэрэгтэй юм аа би бол дахин айгүй сайн хэллээ. Профит тэмүүлэнтэй анхуулцсанаас хойш Од тан компани ерхий бүтцэдтэй өөрчлөлт шинжилтийг хийх ажлыг эхлүүлээд байгаа юм. Од тан компанийн хувьд өнөөдрийн байдлаар цаашдын эзэмшигчдийн бүтц эзэмших хувь хараахан тодорхойгүй байгаа учраас чанцаа хөрөнгө оруулалтын саналд хариу хэлэх боломжгүй байлаа. Тиймээс бүх зүйлээ тодорхой болгож компанийн бүтцэдтэй өөрчлөлт оруулах нь түүний хувьд нэн чухал шийдэх асуудал хэмээн үзлээ. Иймд тэд дахин уулзахаар цаг товлож өнөөдрийн бизнес хэлцэл өндөрлөж байна. Чанца болон профит тэмүүлэн нарын тоглосон өдөр ирж тэд дахин хилцээр хийхээр 2-7 өдрийн дараа уулзах гэж байна. Профит өөрийн цуглуулсан мэдээлэл дээр үндэслэн тооцоолж үнэлгээгээ гарган хөрөнгө оруулалтын саналыг тавьсан. Харин тус компани олон улсын компаниар үнэлгээгээ тогтоохох ажлыг хийлгэж байгаа тул үнэлгээний хувьд одоогоор нэгдсэн ойлголтод хүрч чадалгүй үдийг хүрлээ. Од тантайгаа эргээд уулзах чинь тэгээд бид хоёр болохоор өмнө нь уулзсан. Дараа нь бас дахиад надтай уулзаж мэдээлэл солилцмоор дуулцсан байгаа. Өөрт нь бол нилээд надаас тодруулах юм уу, дээр нь асууж өөрсдийн гомнуудыг тодорхой болох цаг хэрэгтэй байна гэж бол ирж битээр ярилцсан. Тэгээд өнөөдөр болохоор ер нь яг тахир тохиролцоонд хүрч чадах нүггүй юу гэд уулзах гэж байна. Одоо тэгээд ямар саналтай миний саналыг хүлээж авах юм уу? Зөв өөр саналтай явах нь уу гэдгийг нь бол сонсъё. Хамгийн сүүлд уулзсан уулзалтаас хойш нөгөө тэмүүлэн захиралд ерөнхийдөө бас саналаа дахиж ойлгуулахыг хичээсэн. Тэмүүлэн захирлын офис дээр очоод яг ийм саналтай байна гэд би ерөнхийдөө нэг ирээдүйн төлөвлөгөөгөө
нэг 2-3 жилийн төлөвлөгөөг товч танилцуулсан. Одоогор бол Андрайдрангийн үнэлгээний компани хийж байгаа. Гэхдээ 100% нөгөө нарийнчилсан гаргасан тооцоо биш. Ер нь бол өмнө би Тэмүүлэн захиралд өөрийнхөө үнэлгээг санал танилцуулсан байгаа. Тэгээд одоо болохоор өмнө нь бид нар бол би 7.7 тэрбумаар үнэлсэн гэж хэлсэн. Тэгээд одоо илүү танилцуулах, ирээдүйн 5 жилийн төлөвлөгөөг ойлгуулах ажлыг бас хийж. Яг гоо энэ од тангийн бизнесийн хувьд бол би бол яаж харж ийнө гэхлээр мэдээж эдний бизнесийн сонирхолтой гадагшаага экспортлж чадах юм бол тэр нь бол нэлээд өсөлттэй байж болох уз. Гэхдээ мэдээж нөгөө Монголд үйл ажиллагаагаа бас өргөжүүлэх хэрэгтэй, брендинг апозишнинг хийх хэрэгтэй, тэгжиж бас гадагшаа гарах нь аюул чухал. Яг өнөөдрийн хүртэл хийж байгаа үйл ажиллагааныхын томролт нь борлуулалтын хэр хэмжээнд заавал шууд одоо equity investor гэж ярьдаг. Яг хувьцаа эзэмшигч байдлаар хөрөнгө оруулалт 100% хийх шаардлагатай үгүй гэдэггүй гэдэгт би бол тодорхой болгох ёстой бах гэж бодож байна. Тэд энэ удаагийн уулзалтаар компаний үнэлгээг дахин хэлэлцсэн ч шийдвэр гаргахад эрт байна гэж үзлээ. Энэ нь гадаадын компаниар үнэлгээгээ хийлгэж буй ажилтай холбоотой юм. Иймд тус уулзалтч мөн үр дүнгээ өгсөнгүй. Урт хугацааны турш хүлээсэн Од Тан компани шинжилгээний дүн гарч Чанцаа Профит тэмүүлэнтэй цаг тавлаж дахин уулзахаар болсон. Иймд хөрөнгө оруулагч Чанцаатай уулзахаар офис дээр нь ирээд байна. Манай чагийн бол эргээд дад нөгөө өөрийнхөө саналыг тавьсан нь болохоор 15% дээр 400 сая дээр бол таны хувьцаа эзэмшигээр оруулмаар байна гэж эргээд санал тавьсан. Яг тэр санал дээр нь бол зөвшөлдсөж болохоор байсан. Тэгтээ чагийн байна хэсэг хугацааны дараа дахиад эргээд би энэ санал дээр бол бас дахиад бодмоор байна гэсэн надад хариу хэлсэн болохоор би яг одоо бол яг хэвэл цаашдаа хоёлаа яг энэ нөгөө санал хэвэрээ юм уу эсвэл өөр санал бас боловсруулсан байгаа юу ер нь цаашдаа яг яах юм бэ гэдгийг тодорхой болох гэж ирсэн байна. Чагийн зөвхөн ажилтаа хадвар ажилтаа орж ирэх байна. Аа за. Тэгээд хүлээж авах тийм. За өнөөдөр чагийн битүүр бол цаг тохироод тэгээд би уулзахаар ирсэн. Харин чагийн маань ажилтаа гээд явчихсан байна. Иймэрхүү байдлаар зүгээр хандаад байгаа нь зүгээр би зүгээр юу гэж бодож байна вэ гэхээр яг хөрөнгө оруулагч болоод битүүр хамтраад ажиллах ихлээр өөрийнхөө яг гаргасан шийдвэр дээр эргэж буцаад ингээд тодорхойгүй байгаад байгаа нь болохоор ерөн зүгээр ингээд бизнес байж болохгүй л те. Тэгэхээр яг хэлсэндээ байх хэвээр эргээд ин чинь гэрээ контракт болох хэвээр тэгээд ингэ хамтарч чадах уугүй гэдэгт би бол жоо эргэлзэж байна. Зүгээр нэг өдөр тутмын ажлын уулзалт бол биш, бас хөрөнгө оруулалтын шинэ холбоотой уулзалт байгаа учраас би хамтарч ажиллах сонирхол байгаа юм, ер нь байгаа юу гэдэгт би бас эргэлзэж байна. Бизнес бол надад таалагдж байгаа. Энийг бол хийх юм зөндөө байна. Өөрчлөлт боломжууд бол байгаа гэж харж байгаа. Гэхдээ яг ийм байдлаараа бид хоёр яг нөгөө хөвцөө эзэмшигт хоорондоо яг 10 байдлын үед хамтарч ажиллах чадах уугүй гэдэгт би эргэлзээд ер нь бол хамтарч ажиллах надад сонирхол байхгүй. Өнгөрсөн удаад тэд цаг тоглож уулзахаар болсон ч чанцаа тодорхой шалтгаангүйгээр ирээгүй улмаас уулзалт цуцлагдж хоошилсан. Иймд энэ удаа чанцаа өөрийн биеэр Profit Office-д хүрэлцэн ирж, учир шалтгаанаа тайлбарлан өөрийн гаргасан шийдвэрээ танилцуулахаар ирээд байна. За, ерөнхийдөө өнөөдөр бол Тэмүүлэн Profit-тоо ерөнхийдөө final шийдвэрээ хэлэхээр ирсэн. 100 уулзалтаад, тэгээд би ерөнхийдөө компаниа танилцуулаад, бизнесийнхаа онцлогийг танилцуулаад, компанийнхаа түүх, соёл, ямар замыг туулж ирж, энэ компани эдийн зэрэгтэй хүрсэн бэ гэдэг ерөнхий мэдээллээ бол танилцуулсан байгаа. Тэмүүлэн Profit маань ерөнхийдөө манай компани үйл ажиллагаа, бизнес таалагдаад, хөрөнгө оруулалт хий гэсэн. Манай хувьд гэх юм бол бас үнэлгээний компани, одоо бизнесийн үнэлгээний олуулсан компани үнэлгээг хүлээгээд бас нэлээд утцсан. Ягаад гэхээр би ерөнхийдөө яг өөрийнхөө зүгээр бизнесийн орлого, бизнесийн одоо үйл ажиллагаагаар одоо бизнесийн үнэлгээд надад бол учир дутагдaltaй. Ягаад гэхээр олуулсан компаниар үнэлүүлж ээж нөгөө тодорхой яг өөрийнхөө бодож байгаа бодлыг зөв үү, буруу юу гэдэг дээр бас их байр суурьтай байхыг хүсэжсэн. За, хоёулаа чи нөгөө нэг нэлээ уулзалт хийгээд тэгээ би саналаа тавиад тэгээд тодорхойгүй тогтцоонд хүрч чадахгүйгээр нэлээ явцсан шүү дээ. Тэгэхээр одоо болохоор хоёлаа яг энийг эцлээд цааш дээр нь яг яах вэ гэдэгт шийдэ гаргасан дээр болох гэж би бодож байна.
харин тийм нэлээ удаан цаг зарцуулсан хэрэг болчлоо. Нөгөө бид нар бас бизнес үнэлгээний компаниар үнэлгээ хийгээд үнэлгээ маань бас нэлээ удаан цаг аваад тийм учраас энэ удаадаа одоо хилцлээ энэ үгээр өндөрлөе. Тэгээд таны хилцлийг хүлээж авахд бид нар бас жоохон учиртагталтай байна гэж үзэж байна. Одоо эргүүлээд тэмүүлэн захиралд одоо үнэлгээнийхаа компани дээр суурилсан үнэлгээг санал болгосон битээр саналийн зөрүүтэй байсан учраас тэгээд ерөнхийдөө энэ хилцлийг хаасан байгаа. Чагийн битээр бол уулзлаа. Би юу чарж ийнө гэхлээр бэдэл процесс бизнес заавал битээр хамтарч ажиллах бол алд байхгүй. Үндэ үнэлгээнд дээр бол тохирцоогүй. А чагийн маань ерөнхийдөө бол бит хоёр уулзалт хийх гээд эхний бол хэмжээнд бол бизнестэй аягасаа ойлголцсон. А цаашдаа дийлээ тохирох гээд хилцлээ хийх гээд олоодаа уулзаад тэгээд ихтэй ер нь бол нэгдүүдийн тодорхойгүй байдлууд дүүсчихсэн учраас миний хувьд бол ер нь бол бит хоёр хичнээн цаашдаа одоо бизнес өснө боломжтой байсан ч гэсэн хамтраад ажих нь ажиллах арга барил гэдэг талаас бол тохирцохгүй байна гэж би бол дотор бодсон юмс. Тэгэхээр чагийнхаа үгсэ харимд би бол үрсэ эргэлцэхгүй. Би бинийхээ одоо бизнесийг мэдж байгаа учраас дараа дараачийнхаа үйл ажиллагаан дээр хамтарч ажиллах тийм боломж гарах байхаа гэж найдаж байна. Энэ бол цэвэр бизнесийн үйл ажиллагаа учраас байж болох хувилбар. Тэгээд дараа жил өөр өөр зөндөө төслүүд дээр хамтрах боломж гарна хаа гэж бодож байна. Ямар нэг хилцэл одоо хийхэд цаг ордог, шууд хийдэг одоо явцдаг ажил бол биш. А тэгэхээр харж байгаа үндсэг хүлээлт би бинээс харж тавьсан хүлээлтүүд зөрж байна. А энээсээ болоод одоо хилцэл хийхдэггүй байх бол байдал процесс. А тийм учраас тэгээд ямар ч сайд тан ургаанагийнхаа бизнес цаашд нь амжилт үзье. Компаний үнэлгээ асын хараанаас шалтгаалan хилцлийн хувьд төр хойшлсоор талууд тохирцоонд хүрч чадлгүй олон сарыг ардаа үтсэн. Альва бизнес хилэлцээр ямагт харилцан ашигтай хоёр талын ашиг сонирхлыг тусгасан. Нэгдсэн ойлголцол алсын хараатай байж дараа дараагийн боломжуудын үүд хаалгыг нээдэг. Гэвч талууд харилцан ойлголцож нэгдсэн нэг шийдэл хүрч чадаагүй тул энэ хүрээд хилэлцээрийг зогсоолоо. Бидний эргэн тойронд болж буй ихэнх харилцаа хилцлэр дамжиж хийгддэг. Тэр дундаа бизнесийн ертөнцид тохирцоонд хүрэхгүй байна гэдэг нь байж болох боломжит хувилбаруудын нэг. Магадгүй тэдний гаргасан энэхүү шийдвэр нь харилцан ашигтай хувилбаруудын нэгч байж болох юм. Профит тэмүүлэнгийн хувьд удаан хугацааны турш хилцээрийг амжилттай болгох талаас нь тууштай тэмцсэн. Ингэсэн ч түүний алсын хараа бодлого компани эзэмшигчтэй нийцээгүй тул тэрээр өөрийн шийдвэрийг гаргаж тус бизнесийг орхихыг сонглоо. Дотооддоо үйлдвэрсэн, нэмүү өртөг шингэсэн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих нь эдийн засгийн хүндрэлээс гаргах ажлын байр нэмэгдүүлэхэд бодтой хувь нэмэр оруулдаг. Улс орны хөгжилд өөрсдийн хувь нэмрээ оруулж буй дотоодын үйлдвэрлэгчдийн төлөөлөл од тань компани цаашдын ажилд нь амжилт хүсье.